хав харанхуй өрөөнд гэрэл тасчихж байгаа байхгүй юу? За урд нь яг харанхуй байсан учраас нэг л юм ингээд дээрээс дараад байгаа юм шиг хүнд тэгсэн ирнэ юм болохгүй тэгсэн ирнэ ингээд юуг юм мэдхгүй яваад байсан байж болох байхгүй юу? Аа одоо сэтгэл зүйлч юм уу өөр дээр ажиллах юм хийгүүд гэрэл тасчихж байгаа. Тэгээ гэрэл тасгаа хаарсан чинь өнцөг булан муурт амар их юмнууд харагдаа засах юмнууд харагдаа тэгээ бүх би өөрөө бүр болохоо альцсан юм шиг бүр нурцсан юм шиг санагдаж байна. Энэ бол өөрчлөлтийн нэг хэсэг. Аа, яг энэ үед өөртөө нөгөө энергийн инжин сэтгэлээр хандаад, гэн чи олон жил өөрийгөө гаргаанд гаргаад, олон жил өөрийгөө үл тоогоод явцсан юм чинь ийм байх нь аргагүй шүү. Би юу юм чинь байдгаар зөүлгээд тандаа инжин сэтгэлээр өөртөө зөөлөн хандаад бас чирээл л хэрэгтэй. Тэгээд хугацаанд багсаад багсаад тахлаар тэгээд сүулдэ реакцлахаач болоод их амар тайван болно. Тэгэхээр уянгаа бол их залуудаа эхэлж байгаа шүү. 50 60 хүрчээ эхлэхгүй. Тэгэхээр 50 60 хүрэхтэй бол одоо бүр намуухан юм тэгээд томлог ус шиг ингээл байж л байдаг хүн болох юм дээ. Та баярлалаа. Асуултанд маань хариулж өгсөнд.